Оройн хүрэг үзэгчтэй MBC мэдээлэл хөтөлбөрийн бааз гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа болно. Маргааш олон улсын бүжигчдийн өдөр тохионо. Нийлхийн бүжигчдийн өдрийн арга хэмжээнд төрийн байгууллагын ажилчид идэвхтэй оролцлоо. Хүүхдийнхээ төлөө зааж хэлцгээ аяны нээлт боллоо. Өөрөжилтийн үе эхлэж байгаатай холбоотойгоор онцгой байдлын газраас гамшигын үед хэрэглэх багжийнхаа бүрэн бүтэн байдлыг шалгалаа. Дэлхийн музей өдөр 5 дугаар сарын 18-нд болно. 5 дугаар сарыг дуутал аймгийн музей бям гараг бүр ажиллахаар боллоо. Улс аймгийн цагдаагийн газрын албан хаагчид ачааны автомашинаас эд зүйл хулгайсан хэргийг илрүүлэн шалгаж байна. Улс аймгийн эрүүл мэндийн газраас 14-өөс 18 насны огт хүүгүүдийн дунд өдөр тутмын гүйл дасгалаар хичээлүүлэх үйл ажиллагааг зохион байгууллаа. Улаагүй бэлтгэгний коллежийн багш ажлын дунд хөдөлмөр айлгууд эрүүл охин чиглэлээр дэвжээ тэмцээн зохион байгуулагдаа. Хоггүй улаагүй хотын хүрээнд мэргэжлийн газрын хамт олон цагаан хаалганы дээд талын саадны хогийг цэвэрлэлээ. Улс эрдэм ахлах сургуулийн шинэ нэр нь миний амжилт аяны хүрээнд англи хэлний алтан хонх тэмцээнийг зохион байгууллаа. Цогцлбор 1-р сургуулийн 2 болон 5 дугаар ангийн сурагчид чадрын тайлангаа тавилаа. Эдгээр алмаст мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе. Маргааш дэлхийн бүжигчдийн өдөр тохионо. Энэ өдрийг ойрол хөгжим жүжигийн театрын хамт олон 6 дахь жилдээ ёслол төвлөрөөр тэмдэглэж байгаа бөгөөд Цэдэн Балдаргын хүчээр цэцэг өргөн хүндэтгэл үзүүллээ. Мөн энэ үеэр гэр бүл хүүхдэд залуучууд хөгжлийн газраас зарласан хүүхдийн төлөө зааж хэлцгээе 3 сар аяны нээлт боллоо. За ийхүү Дэлхийн улс орнууд ЮНЕСКОгийн шийдвэрээр 1982 оноос эхлэн бүжгийн өдрийг тэмдэглэж эхэлсэн дүүхтэй. 4-р сарын 29-ны өдөр бол Францын нэрт балетмейстер Жан Жорж Новрын мэндэлсэн өдөр өгөөд түүнийг дэлхийн орчин үеийн балетын эцэг хэмээн нэрлэдэг. Жан Жорж Новрыг бүжгийн онолж, бүжгийн урлагт хамгийн том өөрчлөлт хийсэн гавьяатан гэж дэлхийн урлаг судлаачид үлдгэлээ. Түүнийг бүжгийн жүжигт баатарлаг дүр төрх болон эмгэнэлт байдлыг харуулсан шинэ өнгө төрхийг бий болгосон гэж үздэг. Тиймээс энэ өдрийг дэлхийн улс орнууд 35 дахь жилдээ өргөн дэлгэр тэмдэглэн үргэлж байна. Харин Увсан аймгийн хувьд 2011 оноос тэмдэглэж эхэлсэн бөгөөд энэ өдрийг хүрээнд бүжигчдийг нэгтгэсэн үйл ажиллагаар хэмжээ зохион байгуулж иргэдэд үзүүлэх тоглолт хийдэг уламжлалаа 6 жил болж байна. Ойрт хөгжим жүжигчин театрын бүжигчид авьяасаа олон нийтэд үзүүлэхээс гадна Балдаргынхаа талбайд хүндэтгэл үзүүлж цэцэг өргөдөг уламжлалтай. Энэхүү арга хэмжээ жилээс жилд хүрээгээд хэлж хөдөө сумд болон улаан сумын төрийн байгууллагын багшдад оролцож авьяасаа толилууллаа. Дэлхийн нийтээр олон улсын бүжигчдийн өдрийг зохион байгуулж тэмдэглэн өгч байгаа. Тэгэхээр энэ дэлхийн бүжигчдийн өдрийг тэмдэглэн өгөх ажлын хүрээнд Улс аймгийн ойр театраас дэлхийн бүжгийн сонгодог урлагийг ардын уламжлалт урлагийн төрөл зүйлтэй хослуулан хөгжүүлэх талаар тодорхой эстрада төлөвлөлтөй хэмжээний зохион байгуулж ингэж ажиллаж байгаа. Тэгээд энэ ажлынхаа хүрээнд бид өнөөдөр төр нийгэм цэргийн нэртүүлэлтэн маршал үзэлт байгахад талбайд ардын уламжлалт урлагийн төрөл зүйлийг дэлхийн сонгодог урлагтаа хослуулан хөгжүүлэх гэсэн вариант дор энэ бүжгийн урлаг сурталчлах энэхүү арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгээд цаашид бид энэ ажлын хүрээнд зөвхөн одоо дэлхийн сонгодог урлаг гэдэг талаас биш ардын уламжлалт урлагийнхаа төрөл зүйлийг энтэй нэгт уялдуулан хөгжүүлэх. Гэхдээ ардын урлагийн төрөл зүйл дотроо ойрд бие биелгээ баруун монголчуудын бие биелгээний төрөл зүйлийн онцлог ялгааг хөгжиж багчуудаа иргэдтэй тайлбарлан таниулах, ойлгуулах энэ ажлыг хамтдагхан зохион байгуулж байгаа. Өнөөдөр дэлхийн бүжигчдийн баярын өдөр. Тэгээд бүжигдийг сонирхогч бүжигчин, мэргэжлийн бүжигчид та бүхэндээ дэлхийн бүжигчдийн баярын мэндийг хүргэж байна. Энэ удаагийн баяр олон хүүхдүүдийг хамруулсан их сайхан баяр болж байна. Манай захиргааныхан ч гэсэн бид нарыг сайн хүлээж авч дэмжиж өгч байна. Манай хүүхд гэр бүл хөгжлийг хэлцээгэндээ өөрөндөө бүр нэн тусгаалan баярлалаа гэж хэлмээр байна. Нийт дэлхийн бүжигчтэй хандаад дэлхийн бүжигчдийн баярын өдрийн мэндийг халуун мэндийг та бүхэндээ хүргье. Бид нар одоо энэ улсын бүжигчдийн өдөрт хөгжилтэй бодгоч ингэж бүжиглэж байгаа. Энэ бол бид хаалт утгыг нэрж өгье. Энэ эхлээд эзэн унтчихсэн чинь ботхнууд нь алга болсон. Тэгээ ботхнуудаа гачаад хамгийн сүүлдэн ботхнуудын гэрлүүгээ яваад тэгэл тийм л утгатай. Бид нар хүчтэйс давааны багшийнхаа тайлан тоглолтод энэ бүжгээр орсон. Энэ одоо олон улсын бүжигчдийн өдөрт зориулаад олон улсын бүжигчтэй урлагийн хүмүүстэй баярын мэнд хүргэе. Албан байгууллагууд ач холбогдолч оролцож бүгд үндэсний хувьд бие биелгээ, ардын бүжиг бүх бүжгээ ингээ бүжиглээд
Өнөөдөр ямар үзэл төрүүлж байна? Бид нар ойр цасны ойрдуудгаа дараамын соёлын иргэн ажилтан давааны дэгсэн цасны ойрдуудыг бүжгэж байгаа. Салбарт ажиллаж байгаа бүх бүжигчтэй баярын мэнд хүргэе. Энэ жилийн олон улсын бүжигчдийн баярыг аймгийн удирдлагууд төрийн албан хаагчид оролцсон өргөн хүрээнд зохион байгуулагдлаа. Энэ үеэр тус арга хэмжээтэй амттах нь гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас зарласан хүүхдийн төлөө зааж хэлцгээе 3 сарын 80-ны нээлт болсноороо онцлогтой байлаа. Аяны хүрээнд Улаан Умсумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчид палаш мөө үзүүлж иргэдэг идэвхтэй хөдөлгөөнд уриаллаа. Хүүхдийн төлөө зааж хэлцгээе аян 6 дугаар сарын 1 хүртэл үргэлжлэх бөгөөд Улаан Умсумын төрийн болон төрийн бас байгууллагууд болон аймгийн удирдлагууд нэгдэж байна. За өнөөдөр та бүднэр маршал Юмжаагийн Цэдэнбаатынхаа талбай дээр олон улсын бүжигчдийн баяр хүүхдийн төлөө заа гэж хэлцгээе гэсэн нэг үлрэлийн 3 сарын аяны нээлтийг хийхээр хуран зүгдраад байна. Увсангийн засварын хамгийн газар нийгмийн бодлогын гэлцээс хүүхдийн төлөө заа гэж хэлцгээе гэдэг аяныг 4 сарын 1-ээс 6 сарын 1 хүртэл 3 сарын хугацаанд хийхээр энэ аяныг зарлж байгаа. Энэ аяны хүрээнд Увс аймагт ажиллаж байгаа бүх албан газрууд, бүх сургуулиуд, цэцэрлэгүүд, бүх хувийн гэрчлийн байгууллагууд бүгдээрээ хүүхдүүдийн төлөө заа гэж хэлцгээе гэсэн аянд нэгдэх юм байгаамаа. Энэ хугацаанд хүүхдүүдийн эрх ашиг, гэр бүлийн эрх ашиг энэ бүхний төлөө томчууд бид нар бас сэтгэл гаргасан олон сайхан ажлыг санаачилж байгууллага болгон, аж ахуй нэгж болгон, тухайн сургууль болгон, цэцэрлэг санаачилж хийх ёстой гэж бид нар үзэж байгаа. Өнөөдөр арга хэмжээг дэлхийн бүжигчдийн өдөр хүүхдийн төлөө заа гэж хэлсэн аяны хүрээнд мөн нийгмийн хамгаалалтын салбарын нэг өдөр мөн 5 сарын 8-нд болох хүүхдийн хөдөлгөөн байгууллага үүсэж хөгжсөн ойн өдрийг тохиолдуулан энэхүү хүүхдүүдийнхээ плашмаа арга хэмжээг зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээний гол зорилго маань юу гэхээр хүүхдүүд маань үе тэнгийнхаа найз нөхөд багчуудыгаа чөлөөтэй хөдөлгөөнд уриалан дуудах мөн ахмад дунд үеийнхаа хүмүүсийг Увс аймгийнхаа нийт ард иргэдийн чөлөөт хөдөлгөөнд уриалах мөн хүүхдийн төлөө заа гэж хэлье, хүүхдийн эсрэг хүчирхийллийг тэг болгоё гэсэн ийм уриатаагаар бид хүүхдүүдийнхээ Увс аймгийн 6 сургуулийн 600 хүүхд цуглаад энэхүү арга хэмжээ хийж байна. Ингээд нийт улсчуудаа хүүхдүүдийнхээ өмнөөс бүгдээрээ хүүхдийнхээ төлөө заа гэж хэлье гэж хэлмээр байна. Энэ жилийн олон улсын бүжигчдийн өдрийг гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас зарласан хүүхдийн төлөө заа гэж хэлцгээе аяны нээлттэй хамтдхан зохион байгуулснараа онцлогтой байлаа. Цаашид энэхүү аяны хүрээнд хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлийн ажлуудыг түлхүү зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм. Дараагийн мэдээ аймгийн засаг даргын нэрмжтэй цэрэг спортын дөөлөө цогцлбор тэмцээний аймгийн авраг шалруулалт амжилттай явагдаж байна. Энэ удаагийн тэмцээнд ерөнхий боловсролын 6 сургуулийн баг оролцож байна. Аймгийн засаг даргын нэрмжит цэрэг спортын дөөл цогцлор тэмцээний аймгийн авраг шалруулах амжилттай болж байна. Энэ удаагийн тэмцээнд Улаан Умсумын ерөнхий боловсролын 6 сургуулийн баг оролцож байна. Дөөл тэмцээний хүүхэд багчуудыг цэрэг эрх оронч хүмүүжлэр хүмүүжүүлэх, хүүхэд эцэгчүүдийг иргэн хүнийхээ хувьд эх орноо хамгаалах хандлагыг бий болгох зорилгоор зохион байгуулж байгаа юм. Тэмцээн ёслолын жагсаал, эмнэлгийн анхны тусламж, тасгийн ахлагч нарын тэмцээн, цогцлор дасгал, эрх зүйн сорил, хурд түвшний буухай зэрэг төрлүүдээр зохион байгуулагдаж байгаа юм. Цэрэг спортын дөөл цогцлор тэмцээн 1980-ад оны сүүл хүртэл зохион байгуулагдаж байгаа тасарсан байсан бол энэхүү 30 жилийн дараа эргэн сэргээд зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн тэмцээнээс шалгарсан баг тамирчид улсад оролцох эрх авахаас гадна шилжээ явах замын эзэм болох юм. Маршал Юмжаагийн Цэдэнбаатаас дутуугаас эх орныхоо төлөө гавьяа байгуулсан Гяванбаатарынхаа талбайд өнөөдөр төр тоглолтын арга хэмжээ эхэлж байна. Гяванбаатарын талбайг өнгөрсөн жилдээ бас тодорхой хэмжээний хөрөнгө гаргаж тогтчулж байгаа. Одоо энэ ажлыг дуусна. Дээр нь манай хэдийн цэргийн 245 дугаар анги энэ нэрмжит Баатарынхаа талбайг бас зохион байгуулахар болж байгаамаа. Тийм учраас төр тоглолт маань өнөөдрийн Монголын эх орны хил хязгаарын төлөө амь насаа алдсан Увс аймгийн Үлгий сумын харьяат Гяванбаатарын талбай дээр эхэлж байгаа нь бас онцлогтой гэж бодож байна. Дээр нь одоо бидний үед бас төр тоглолт гэж одоо бодож энэ нэг Монгол улсын хэмжээнд томоохон өрсөлдөөнтэй ийм тоглолтуудыг спиннер сурагчдын дунд тухайн үед бол хийгддэг байсан.
одоо энэ жилээс эхэлж энэ спортын энэ тоглолт, цэрэг спортын энэ тоглолт сэргийж Увсаймаг анхныхаа тэмцээнийг сүүлийн үед явуулах гэж байна. Энэ тэмцээний ач холбогдол бол хүүхэд сурагчид, хүүхдүүдийн дунд цэрэг эх боломж хүмүүжлийг бий болгох, Монгол эх орныхоо тусгаар тогтнолыг, Монгол эх орныхоо уламжлалт түүх соёлыг ойлгох, дээр нь хүүхэд залуучууд, хүүхэд багчууд маань бие үйлдвэрийн болон спортын өв тэгш хүмүүжлэлтэй болоход чухал ач холбогдолтой ийм тоглолт байгаамаа. Төлөв тэмцээн маань одоо хамгийн сүүлд 1987 онд зохион байгуулагдаад түүнээс хойш 30 жил тасарсан байсан. Энийг бол Батлан улсын яамны санаачлагаар аймаг засгийн дэмжигчтэйгээр бол аймаг засгийн дэмжигч болгоно дахин зохион байгуулж байгаа баяртай байна. Тэгээд энэ удаагийн тэмцээнд байна Олонгон сумын 6 сургуулийн 6 салаа оролцож байгаа. Бэлтгэл одоо 14 хоног хангалаа нэлээд хангагдсан байна. Өнөөдөр бид нар нээлттэй ажиллагаа хийж байна. Нээлттэй бол аймаг сарганы ирээд нээлттэй хийлээ. Одоо культурын сургууль үзүүлэлт тоглолтууд явна. Өнөөдрийн талбайд нээлттэр өдөөс хойш 1-р жилээр бие төвийн үзүүлэлт тоглолтууд явна. Мөн 2 цагаас төв талбай дээр наадмын талбай дээр мини марш явах юм аа. Тэгээд дөнгөө гаргаж удааг тамирчтай байна. Шилжиж явах цомтой байгаа. Тэгээд шилжиж явах цом алтан медаль, мөнгөн шагнал, тэгээд мөнгөн медаль, хүрд медаль гэдэг одоо шагналтай байгаа. Энэ жил бол хүүхдүүд маань бас азтай юм байна. 30 жилээр дахиад зохиогд энэ хүүхдүүд үе зохиогч гэж бол эргээд хүүхд тогчод байна. Тэгээд хүүхд наснда дурсах яриатай тийм ээ. Бас нэг бахарх юмтай үлдэж байгаа. Гол нь тэмцээний маань ач холбогдол гэх юм бол хүүхд багчуудыг маань өсөр үеийг маань тийм ээ. Цэргийн хорж хүмүүжлэр хүмүүжүүлэх. Нэгдүгээрт бол бие биелдэр нэг хөгжил суулгах тийм ээ. Тэсэр хатуужил суулгах, гүнэд үг таа сургах. Эргээд ирээдүйн офицер алхах зэрэг эндээс бэлдэн гаргах. Маш том ач холбогдолтой одоо тэмцээн гэж бид бодож байгаа. Энийг бол жил бүхэн зохион байгуулж бид нар явуулна. Эхний үе бол аймгийн аврах шалгуулт тэмцээн болж байгаа. 9 сарын сүүлээр бол усын аврах шалгуулт тэмцээнд шалгарсан баг тамирчид явж оролцох юм аа. 30 гаруй жил тасраад байсан цэрэг спортын дүүл тэмцээнд оролцож байгаа сурагчдын сэтгэлээс хуваалцлаа. Эдгээр түүхтүүд хагас сарын хугацаанд энэ жилийн аймгийн марш тактикийн тэмцээнд тэргүүлсэн ТИК 245 дугаар ангийн албан хаагчд болон биеийн тээврийн багшийн удирдлагын дор бэлтгэлээ базаажээ. Энэ хугацаанд цэргийн хүн гэдэг хамгийн нэн төрөнд тэсвэр хатуужилттай байх ёстой гэх сэтгэлгээг өөртөө суулгаж авснаа хэлж байсан юм а. Энэ тэмцээнд бол бид нэр хагас сарын хугацаатай бэлдсэн. Тэгээд энэ тэмцээнд бол хүүхэд сурагчид бид нарыг цэрэг спортын бол эх орныхоо төлөө тэгэж сэтгэлтэй болгоход тэгж зориулсан тийм ач холбогдолтой тэмцээн. Тэгээд бид нар энэ хагас сарын хугацаанд бэлтгэхдээ маш их төсвөр төвчээртэй тэгээд эх орныхоо төлөө гэсэн сэтгэлийг өөртөөлж авсан. Тэгээд нийт оролцож байгаа 6 сургуулийн сурагчдаа амжилт хүсье гэж хэлмээр байна. Тэгэхээр тэмцээний одоо бэлтгэлд бас хийцэг гарсан. Ер нь хичнээн хоног бэлтгэв. 7 хоног бэлдсэн. 4 сарын 17-нд бэлтгэл гарсан. Тэгээд өглөө 6 цагт босоод өрөө 8 цагт орж унт. Тасралтгүй хэлсэн. Яг тусгай нэгдсэн журмаар бэлтгэл гарсан. Тий. Ер нь ямар бас багш нар бас тасарч үлж байна. Хилийн цэргийн сонсогч Манчир багш бэлдсэн бид нарыг бас ах 3 дугаар сургуулийн биеийн тээврийн багш Бацар багш бас бэлдсэн. Ер нь бол төвчээртэй л болсон шүү. Төвчээр цэргийн хүн гэж хэрэг хатуужилтай байх хэрэгтэй юу? Тий. Чамд бол энэ 7 хоногийн хугацаанд юу мэдрэгдэв? Наад төвч сурах хэрэгтэй гэж бодсон. Тус тэмцээн 3 шаттай зохион байгуулагдаж байгаа бөгөөд өнөөдөр аймгийн шатны аврах шалгаруулалт болж байна. Аймгийн шатнаас шалгарсан баг улсын аврах шалгаруулалт тэмцээнд оролцох хэрэгтэй болох юм а. Дараагийн мэдээ. Хуурайшилтын үе эхлэж байгаатай холбоотойгоор улсын хэмжээнд ОХ-ийн тэмрээс урьдчилан сэргийлэх ажлуудыг зохион байгуулж байна. Тэгвэл улс аймгийн онцгой байдлын газар техникийн бүрэн бүтэн байдлыг шалгаж албанд хаагчдынхаа бэлтгэлийг ханган ажиллаж байна. Он гарсаар өнөөдрийн байдлаар 5 аймгийн нутаг дэвсгэрт 30 гаруй удаагийн ОХ-ийн төмөр гараад байна. Ойр өдрүүдэд нэлээд дулаарч хуурайшилт ихсэж ОХ-ийн төмөр гарах гол шалтгаан болж байна. Төмрийн эрсдэл бүхий бүс нутгаар хуурайшилт аюултай буюу нэн аюултай зэрэгт хүрэх эрсдэлтэй уйдрал эхэлж байгаа учраас иргэд аж ахуйн нэгж байгууллагыг ОХ-ийн төмрөөс үргэлжлэн сэргийлэхийг онцгой нь анхааруулж байна. Хэдийгээр манай аймагт энэ жил чигшилтэй байгаа ч хаврын хуурайшилтын үйлрэлд эхэлж цаг
дулаарч байгаа энэ үед ойхерийн нэмрээс өршлөн сэргийлэх ажлыг эрчимжүүлэх ажлын хүрээнд онцгой байдлын газраас албан хаагчдын болон төмөр унтраах багц хэрэгслийн бэлтгэл бэлэн байдлыг шалгалаа. Ер нь Увс аймаг гэлтгүй улсын хэмжээнд онцгой объектод ажилладаг албан хаагчдад техник хэрэгсэл маш дутмаг байдаг. Гал гарлаа улаан гараараа унтраах, усан живлээ өмсөж буй хувцастайгаа өсөрч орж иргэдийнхээ амнаас эд хөрөнгийг хамгаалдаг гэж хэлж болно. Манай аймгийн онцгой байдлын газрын хувьд мөн л техник хэрэгсэл муу тангараг өргөсөн албан хаагчид бор зүрхээр авраа хамгаалах ажиллагаа зохион байгуулсаар өдийг хүрч байна. За өнөөдөр Увс аймгийн онцгой байдлын газрын мөрөлдгөө бэлэн байдлын үзлэг шалгалт төгсгөл зохион байгуулж өнөөдөр бас ихэнх бэлтгэлийн байдлын үзлэг шалгалт зохион байгуулж байна. Ойхерийн төмөөс урчин зэрэг чиглэлээр одоо техник багц хэрэгслийн үзлэг шалгалтыг хийж бэлтгэлийн байдлыг шалгаж байгаамаа. Улсын хэмжээнд бол 5 аймгийн 30 гаруй ойхерийн төмөр бүртгэгдсэн байгаа. Манай Увс аймгийн хувьд бол хөрь ажил одоо удирдал эхэлж байгаа. 5 сар гаргаад удирдал эхэлж байгаа. Тэрнтэй холбогдож бэлтгэл байдлыг хангаж байгаа. Онцгой байдлын газраас. Яг одоо ингээд ойхерийн төмөр гарлаа гэхэд ер нь манай онцгой байдлын газар дээр нь яг энэ гамшигаас хамгаалах багц хэрэгслийн хувьд тийм ээ төмөр унтраах хэрэгслийн хувьд ер нь хэр хангалттай байдаг. Увс аймгийн хэмжээний хувьд бол ойхерийн төмөр унтраах багц хэрэгслийн хувьд дутагдaltaй тал байгаа. Ерөнхийдөө энэ үлээгч авраад ярилоо одоо цуруугдагч гэдэг тийм чиглэлд багц хэрэгсэл дутагдaltaй байгаа. Хоёрдугаард бол манай Увс аймгийн чинь мод ихтэй өөр ажилтны үед бол ойхерийн төмөр маш их гардаг. Тийм үед бол хүн гэж бас их дутагдaltaй байдаг. Тухайн үед одоо нэг тасаг 12 хүний бүрэлдэхүүнтэй ээлж өрөөсдөг. Дараагийн 12-ыг нь дахиад дуудлан гарлаа гэхэд 3 ээлжийг бол ерөнхийдөө багаж хаагна. 3-аас дээшээ бол энэ хүндрэлтэй гэж бодож байна. Цагаа гарын үргэлжлэн мэдээлэлээр 5 дугаар сард хуурай шилдэгтээ үе хүчтэй салхи шуургатай хурд хүндэс байх орох төлөвтэй байгаа юм а. Тиймээс хуурай шилдэгтээ салхи шуургатай үед иргэд асаасан гал шүдэнс татсан тамхи бүрэн унтраах ил задгаа гал түлхэхгүй байх үнс нурмаа ухсан нүх тагтаа битүү савнд хийж занших хэрэгтэйг онцгой байдлын газраас онцгойлон анхааруулж байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамт удагчтай баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Дэлхийн музей өдрийг жил бүрийн 5 дугаар сарын 18-ны өдөр тэмдэглэдэг. Тэгвэл энэ өдрийг Өвтөн аймгийн музейгээс ерөнхий боловсролын сургуулийн дунд баруун монголчуудын нүүдлийн соёл гар зургийн уралдааныг зохион байгуулж байгаа бөгөөд мөн 5 дугаар сард бим гараг бүр ажиллахаар болсон байна. Аймгийн музейгээс олон улсын музей өдөр болон гэр бүл хүүхд залуучууд хөгжлийн газраас зарласан хүүхдийн төлөө заа гэж хэлцгээе аяны хүрээнд олон талд арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна. Түүний нэг нь ерөнхий боловсролын сургуулийн ахлахын сурагчдын дунд монголчуудын нүүдлийн соёл гар зургийн уралдааныг зарлаж 5 дугаар сарын 15-нд шалгаруулах юм байна. Тус уралдаанд ирүүлсэн сурагчдын бүтээлээр сарын турш үзэсгэлэн нийлгэж иргэд төлөвлөх юм. Мөн олон улсын театрын өдрийг өгтөн 5 дугаар сарын дуустал бим гараг бүр ажлын өдрийн хуурийн дагуу ажиллах бөгөөд гэр бүлийн хэдэн ч гишүүн үзэх боломжтой 50000 багцыг гаргасан байна. За увсчуудаа улаангомчуудаа энэ өрөө мэндийг хүргье. За Увс аймгийн музейгээс олон улсын музейн өдрийг тохиолдуулан за мөн аймгийн застаргын нийгмийн бодлогын хилцээс 2 дугаар удирлыг хүүхдийн төлөө заа гэж хэлцгээе аяны хүрээнд бол дараах арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна. За Увс аймгийн музей өдөрт ерөнхий боловсролын сургуулийн сурагч нарын дунд баруун монголчуудын нүүдлийн соёл хэмээх гар зургийн уралдааныг 5 сарын 15-ны өдөр хүртэл хүлээн авч шалгаруулна. За шалгарсан бүтээлүүдээр бол Увс аймгийн ард иргэдэд үзэсгэлэн гаргаж олон нийтэд бол сурталчлан таниулах ажлыг мөн зохион байгуулж байна. За мөн Увс аймгийн хөдөлмөрч ард иргэдийн хүсэлтээр бол бим гараг өдөр одоо ажиллаач гэсэн хүсэлт бол маш ихээр тавигддаг. За энэ ажлын хүрээнд энэ аяны хүрээнд бол 5 сарын 1-ээс 6 сарын 1-ний өдөр хүртэл хагасаа өдөр бүр одоо Увс аймгийн музей ард иргэдэд үйлчлэхээр болж байна. За тэгээд хагасаа өдөр буюу одоо 5 сарын 6, 13, 20, 27 гэсэн 4 өдөр маань ажиллах юм. За энэ өдрийг бас бид нэр гэр бүлийн өдөр гэж нэрлэж байгаа. За энэ өдөр болохоор вакцины үйлчилгээ буюу тасалбар маань гэр бүлийн тасалбараар үйлчлэнэ. За тасалбар маань одоо 5000 төгрөг. Тэгээ гэр бүлийн хэдэн гишүүн байсан ч одоо 5000 төгрөгөөр одоо гэр бүлээр ирж мөцөө өгөх боломж өрдөж байгаамаа. Ингээд Увс аймагт ажиллаж амьдарч байгаа Увс аймгийн нийт хөдөлмөрч ард түмнээ бас гэр бүлийн өдөрт ирж Увс аймгийнхаа музейг сонирхороо гэж урьж байна.
Увс аймгийнхаа түүхийг нэг дөрөөс харах боломжтой музейгээр иргэд та бүхэн амралтынхаа өдрөөр цаг гарган гэр бүлээрээ зочилж үзэж танилцах боломжийг аймгийн музей хамт олонны хүү олгож байна. Дараагийн мэдээ. Энэ сарын 25-наас 26-ныг шилжих шөнө Улаан сумын 3 дугаар багт байрлах хангамжийн 15 айлын орон сууцны гадна байсан ачааны машинаас аккумулятор болон бусад эд зүй суулгаас этгээдүүдийг цагдарын газрын албан хаагчид шуурхай ажил нь олж илрүүлсэн байна. Тус хэргийг тодорхой эрхэлсэн ажилгүй Б9 нарны бүлэглэн үлдсэнийг цагдарын газрын албан хаагчид шуурхай ажиллаж илрүүлэн шалгаж байгаа тухай цагдарын газраас мэдээлж байна. Тус хэрэг үлдэгдэх болсон шалтгаан нь тухайн ачааны автомашины жолооч орон сууцны гадна зогсоолд машина тавихтаа хаалгаа цойжлаагүйгээс хулгай гэмт хэргийн хохирогч болох нөхцөлийг бүрдүүлсэн байна. Иймээс орон сууцны гадна болон хашааны гадна автомашина тавихтаа хаалга цонхыг нь түүжсэн эсгээ сайтар шалгаж байхыг цагдарын газраас анхааруулж байна. За 2017 оны 4-р сарын 25-наас 26-ныг шилж шөнө Улаан сумын 3 дугаар багт байрлах хангамжийн 15 айлын орон сууцны гадна байсан ачааны автомашинаас аккумулятор болон эд зүйлс хулгайлагдсан их гомдол мэдээлэл цагдарын газрын жижигэр албанд ирсэн. За уг гомдол мэдээллийн дагуу цагдарын газрын албан хаагч шуурхай ажилласны үр дүнд Улаан суманд орсон суудаг Б9 нар нь бэлгэлэн үлдсэнийг бол илрүүлэн ажиллалаа. За энэ гэмт хэрэг гарах шалтгаан нөхцөлийг дүгнэж үзэхэд иргэд автомашиныхаа хаалгыг цойжлогоос болж хулгайн гэмт хэргийг хөргөж болох нөхцөлийг бол бүрдүүлж байна. За иймд бол уран сууцны гадна ил зогсоол дээр тээврийн хэрэгслээ тавихтаа машиныхаа хаалгыг цойжлсон эсэхийг бол шалгаж байхыг бол иргэдэд анхааруулъя. Орой цагаар явж яваад нэг наатаа гамт явж яваад машина хаалга задгаа хатар ороод явна. Орсон шаваас нь аккумулятор дотор байсан. Аккумуляторын өөр юу байсан? Гариgal өндөөмөө аккумулятораас аваад заагаад баригдсан өгсөн өчигдөр. Тэгээд үүнд гэмшиж байна. Дөөмөөсөө шүтээ мас. Хулгай хийсэн нөхцөлд хуулийн хариуцлагыг хүлээдэг гэдэг мэт хөө. Мэдэж ойлгож байна. Тэг. Ямар хариуцлага хүлээдэг? Тэгээд ингээд төлөнгөр бараад ямар яшигтгэл оноод аккумулятор аваад өчигдөр төрөнөөр тань нэг юм дагаад таксина жолооч дагаад таксина жолооч өчигдөр тэгээд ари буцаж нэгцэгдээд надад буцаж яваад тэгээд баригдаад буцаж яваад үтэн дэрсэн шалгаж. Тухайн гэмт хэргийг үлдсэн хүмүүс ажлын учраас өөр мөнгө олох арга байхгүй тиймээс энэ хэргийг үлдсэн хэмээн ярьж ирсэн юм а. Ажлын байр хэдий дутмаг байгаа ч зуны удирдалд барилгын туслахаар ажиллаад сард доод тал нь 600-аас 700 мянган төгрөг авах боломжтой байгаа юм а. Иймээс бэлэнжлэх сэтгэлгээнээс салж амар аргаар мөнгө олох гэж яваад гэмт хэрэгтэн болох эрсдэлтэйг энэхүү мэдээлэлээр дамжуулан анхааруулж байна. Америк нэгдсэн улсын вокал траш хөгжмийн хамтлаг их жилийн чимээ хамтлагтай хамтран тоглолт хийлээ. Монгол улс Америк нэгдсэн улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ан хүрээнд хаягдлын зүйлээр хөгжимддөг Америк нэгдсэн улсын вокал траш хөгжмийн хамтлаг Монгол улсад ажиллаж авьяаслаг монголчууд шоуны ялагч их жилийн чимээ хамтлагтай хамтарсан тоглолтоо энэ оны 4-р сарын 27-ны өдөр нийслэлийн Улаанбаатар жуулганд хайснаа Монголын үзэгч олонд төлөвлөлөө. Энэхүү хамтарсан тоглолтод дэлхийд даяар 4-р сард тэмдэглэн өнгөрүүлдэг байгаль орчин цаг уурын өөрчлөлтийн асуудлаарх их дэлхийн өдөртөө зориулан Монголын залуу хооч үеийнхэнд их дэлхийг хайрлан хамгаалах байгаль орчноо цэвэр ариун байлгахын ач холбогдлыг таниулах зорилготой зохион байгуулагдсан байна. Америкийн вокал траш хамтлагын Техас мужид анх 2001 онд байгуулагдаж 2014 онд World сэтгүүлээс шилдэг хөгжмийн үзүүлбэрийн шагналыг хүртэж байсан байна. Тус хамтлагын дэлхийд дахинд хаяхаас өмнө бод гэсэн уран дор хог хаягдлын эсрэг олон нийтэд эерэг нөлөөллийг үзүүлэх зорилготойгоор уран бүтээлээ тойрмон толиулдаг байна. Багш оюутнуудад түүхийн мэдлэгээ хуваалцдаг 9 настай эрдэмтэн. Орос болон улсын Ростов хотын орчин суугч Михаил Попов хүүгийн оюун ухааныг ихдээд сургуулийн оюутнууд төдийгүй багш нар түүхийн ухааны эрдэмтэд гайхширч байна. Михаил Попов хүү өдгөө 9 настайч түүхийн сургууль эрдэмтдийн судалгааны ном төвхлүүдийг бүгдийг нь уншсан бөгөөд өөрөө маш сайн анализ дүгнэлт хийжээ. Мөн ихдээд сургуулиудын багш оюутнуудад түүхийн лекц уншиж байгаа юм. Түүний ой санамж, эргэцүүлэл, дүгнэлт хийх чадвар, архивын баримтат тайлж унших чадвар үнэхээр хосгүй гэдгийг эрдэмтэд хэлж байгаа юм. Хүүгийн жилийн ногийн хийж байгаагаар 2 настайдаа уншиж сурсан, уншиж сурахаас өмнө байнга ном уншиж
өгдөг байсан. Хүмүүн уншиж сурснаас хойш түүхийн ном зохиол, кино үзэж энэ талаараа ярилцсан. Сүүлдээ бүр судалгааны шинжтэй болж ирсэн манай гэр бүлд түүхийн шинжлэх ухаан судалдаг сонирхдаг хүн байхгүй гэжээ. Одоо хууль ихцээ сургуулийн 2 дугаар ангийн сурагч. Гэхдээ тэрээс өнөөдөр ч судалгааны ажил үргэлжлүүлж лекц уншсаар байна. Сүүлийн үед Орчин улманы улсад индиагийн хүүхдүүдийн сод авиас билег маш ихээр тодрон гарч ирж байгаа юм. Тэдний нэг жишээ бол яхаарахгүй Михаил Попов хүү юм а. Айлын ганц хүү түүний ой санамж үнэхээр гайхамшигтай нэг удаа уншсан зүйлээ эргээд он сар цаг хугацаатаа санддаг байна. Тэгэхээр нэг зүйлийг нэг л удаа уншихад хангалттай байдаг гинэ. Маш сайн санамжныхаа ачаар олон их сурвалжуудыг уншиж дүгнэлт хийх, судалгаа хийхэд хэлбэр болдог байна. 6 настай хүү галаас дүү эмээг аварчээ. 4 сарын 21-нд буюу Баасан гаригийн оройн 20 цаг 30 минутын үед шинэ жинс сумын төвд эргэн базарлагчийн хашаанд гал гарчээ. Гал гарсан тухай мэдээллийг авсан даруйдаа шинэ жинс сумын Эрдэнэ үйлчлэгчдийн хурлын дарга готовд орж нарын хүмүүс тухайн айлд очиход хашаандаа 3 гэртээ 2 гэрийн шатсан нэг гэрийг хажуу айлынхан хашаа руу давуулж хилэлж зөөсөн байдалтай ажээ. Тухайн орой шинэ жинс сумын соёлын төвд төвөөс тоглолт ирсэн байна. Гэрээ зэгтээ 2 хүүхдээ хөлмөөтэй эмээтэй үлдээгээд явжээ. Том хүү Жаданба 6 настай бол түүний дүү 4 настай эмээн тэрэгэн цэртэй бие дааж алхаж чаддаггүй мэнэ. Ийм 3 хүн тэр орой унтахаар хэвдэж байх үед гинт гадгаарч хөлмөөтэй эмээн сандарч гал унтрахаар байдаг чадлаа шавхан оролджээ. Гэвч гал маш хурдтай дэгдэж нэгэн тассан галын өмнө хүчин мөхөстөн хөгшин ухаан алдсан мэнэ. Харин 6 настай Жаданба хүү бага насндаа баймгүй эр зориг гаргаж эхлээд дүүгээ галаас гаргаж чаджээ. Улмаар шатаж буй гэрээс ухаан алдсан эмээгээ чирч гаргахаар гал руу дахин орсон байна. Эмээгээ чирч гаргахад хүнд хүч өртөхгүй нэлээд удсан боловч тэр чадсан мэнэ. Буудах чадвартай робот бүтээжээ. Орос улманы улсын Санкт-Петербург хотод төвтэй дэвшилтэт технологийн төслүүдийг судлах сангийн инженерүүд гар буугаар буудах чадвартай робот зохион бүтээснээ танилцууллаа. Фёдор хэмээх нэртэй тус робот шууд байлдааны зорилтоор бус нийгмийн хэв журам сахиулах цагтыг албаны чиглэлээр хийгдэж туршилтын шатанд оржээ. Тухайлбал тус роботын гадны биетийн хөдөлгөөнийг мэдрэх бөгөөд буу чиглүүлж буй этгээдийг таньж амин тус газрын шархдуулах, буудалцааны үеэр гэмгүй иргэдийг хамгаалах гэх мэт үүрэгтэй юм байна. Хөгжүүлэгчид тус роботын ур чадварыг илүү сайжруулж алан хидгас сэдэлтэйгээр бөмбөг дэлбэлэхээр зөхиж буй амиа золиослогчийг идрүүлэх бололцоотой хийгдэж байгаа гинэ. Угропод хэдэн зуун байг нэг зэрэг буудаж буугаар туршилтын шатанда орж байгаа талаар Правда вебсайт мэдээлсний дараа барууны хэвлэлүүдэд бичигдэж ирсэн байна. Фёдор зөвхөн гар буутай харьцах зорилттой хийгдсэн байна. Польш бороонд татвар ногдуулна. Польшийн засгийн газар борооны усан татвар ногдуулах хуулийн төсөл бэлдэж байна. Одоогийн байдлаар Польшийн Познян, Кошалин, Вескобел, Витом, Борослав зэрэг хэдэн хотод туршилтын журмаар ийм татвар ногдуулсан байна. Борооны татвар хэрэгжиж байгаа хотын орчин суугчид жилд 10-аас 15 доллар төлдөг бөгөөд үүний ачаар хотын төсөв жилд 1.2-оос 2 сая доллараар арвижжээ. Сайд нарын танхим эдгээр туршилтыг амжилттай гэж шүүдсэн тул одоо улс орон даяар энэ бодлогоо хэрэгжүүлэхээр болсон байна. Борооны татварыг бүгд төлнө бизнесмен 8-ачид хувийн байшин болон орон сууцтай хүмүүсгээд муу усны сувг ариутгах татвартай бүхэн төлөх ёстой гинэ. Борооны татврын хэмжээ харилцан адилгүй бөгөөд бороо орох талбай хэмжээнээс хамаарах юм байна. Хувийн байшинтай Польш иргэд энэ татварыг эрс эсэргүүцэж байна. Тэдний үзэж байгаагаар фирм болон дэлгэрүүдийн эзэд биш харин орчин суугчдал бохирын шуудууны цэвэрлэгээнд мөнгө төлж байгаа ажээ. Болеславс хотын ус сувгийн дарга Юзеф Крул хотман жилд 3.5 сая тонн бохир усыг зайлуулж цэвэрлэдэг. Үүнээс 1 сая нь борооны ус хэмээн ярьлаа. Борооны татварыг авахдаа одоогоор байшингийн дээврийн хэмжээг тарифт заасан мөнгөөр үржүүлж байгааг нь гэхдээ Польшийн хөрөгчид удахгүй усны хоолойд тоолуур тавин татвар хураалтаа хөнгөлөлтөөр төлөвлөж байгаа юм байна. Дараагийн мэдээ аймгийн эрүүл мэндийн газар Америк нэгдсэн улсын нэгж тайвны корпусын сайн дурын ажилтнтай хамтран 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 3-ны хооронд 14-аас 18 насны охид хүүгүүдийн дунд өдөр тутмын гүйл дасгалаар хичээлүүлэх сарын арга хэмжээг зохион байгуулах юм байна. Энэхүү сарын үйл ажиллагааны үндсэн зорилго нь 14-өөс 18 насны охид хүүгүүдийг дасгал хөдөлгөөнөөр бие даан хичээллэх чадвартай болгох, эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг таниулах, бусдад эерэг нөлөөлөл бий болгох зорилгоор өдөр тутмын гүйлт дасгалаар хичээллүүлж амьдрах ухааны чадвар сурах зэрэг олон талын ач холбогдолтой юм а. Энэхүү үйл ажиллагаа ирэх 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 3-ны хооронд зохион байгуулагдах бөгөөд арга хэмжээнд хамрагдах сонирхолтой 14-өөс 18 насны охид хүүгүүдийг эрүүл мэндийн газрын сургалтын танхимд 2017 оны 5 дугаар сарын 1-ний 10 цаг 15 цагт тус болох уулзалтанд хүрэлцэн ирэхийг урьж байна. Энэхүү үйл ажиллагаанд хамрагдсан хүүхдүүд сурч мэдсэн зүйлсээ ашиглан 6 дугаар сарын 3-нд Америк нэгдсэн улсад зохион байгуулагддаг бүх нийтийн алхалт буюу Колорадо буюу бүх нийтийн будагтай алхалтыг зохион байгуулах юм байна.
За эх 7 хоногийн нэгдүгээр 10 цагаас болон 15 цагаас уулзалтыг 2 удаа зохион байгуулна. Яагаад 2 удаа гэж байгаа маань хүүхдүүдийн дунд бол нахлах ангиуд маань хичээлийн хуваарьд нь 2 өөр байгаа учраас хичээлдээ зохицуулах бусад цагаараа бас энэ уулзалтанд ирээд бас яаж хамрагдах халаараа бас одоо харилцан зорилцох хэрэгтэй. За мэдээж энэ сарын хөтөлбөр маань ямар жимаар ерөнхийдөө явагдах вэ гэхээр 1-7 хоногт маань 5 өдөр хичээлэн гэсэн үг. За өдөр тутмын гүйлтээс гадна амьдрах ухааны хичээлүүд орно. Тэр дундаа өөртөө итгэл, за мөн түүнээс гадна үерхэл нөхөрлөл, за бэлгийн замын халдвар төвчнөөс хэрхэн сэргийлвэ гэдэг сургалтуулаад мөн гүйлтийн хажуугаараас 30 минутаар бол орох хэвээр. Тэгэхээр нийтдээ бол нэг өдөрт нэг хүүхэд нэг цагаас цаг 30 минутыг бол зарцуулнаа. Тэгэхээр 7 хоногийн нэгдүгээр буюу 1-ээс 4 өдөр бол хичээлэн гэсэн үг. 7 хоног болгоны. Тэгээд сарын хугацаанд үргэлжлэнэ. За нийт сарын хугацаанд тухайн хүүхэд яг энэ үйл ажиллагаанд хамрагдсанараа яг гүйлтийн ерөнхийдөө яг гүөхөд ямар арга барил эзэмших тэр бүх зарчмыг нь бол бие дээр буюу өөрөөс дээрээ бие даан хичээлэх чадвартай болно гэсэн үг. За сарын дараа буюу энэ сарын үйл ажиллагааны дараа хүүхдүүд маань өөрсдөө 6 сарын 3-нд буюу бүх нийтийн тийм халгалт гүйлтийн арга хэмжээг бол зохион байгуулнаа. За энэ арга хэмжээ бол бас Америкийн нэгдсэн улсуудаас зохион байгуулагддаг бас нэг колоран буюу 5 өнгийн будагтай арга хэмжээ байгаа. За энэнийх нь хэрэглэгдэх тэр будагнууд бас Америкаас ирсэн байгаа. Тэгэхээр бас шинэ төрлийн бас нэг бүх нийтийн арга хэмжээг бол зохион байгуулах ёстой юм аа. Алхал дасгал хөдөлгөөн нь эрүүл амьдрахын томоохон хүчин зүйл бөгөөд багасаа байнгын алхал хөдөлгөөнөөр хичээлснээр эрүүл мэндэд хийж байгаа томоохон хөрөнгө оруулалт тийм аа. Дараагийн мэдээ Улаангон Политехник коллежээс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг хөдөлмөр айлгууд эрүүл ахуйн сарын аяны хүрээнд захиргаа аж ахуй сургуулийн алба багш ажилтныхаа дунд хөдөлмөр айлгуу байдал эрүүл ахуйн чиглэлээр дэвжээ тэмцээнийг амжилттай зохион байгууллаа. Тус тэмцээнд 4 баг өрсөлдсөн байна. Улаангон Политехник коллежийн багш ажилчдын дунд жилийн бүрийн 4-р сар зохион байгуулагддаг хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлийн дэвжээ тэмцээн боллоо. Дэвжээ тэмцээнд 4 баг оролцож оюун ухаан хурд хүч ясарсан юм. Энэ удаагийн дэвжээ тэмцээн нь эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдарцгаая хүрээндор зохион байгуулагдсан бөгөөд ач холбогдлын хувьд хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн шинэ хууль тогтоомж, журмуудыг бусдад таниулах, түгээн дэлгэрүүлэх, багш ажилчдын эрүүл аюулгүй орчинд ажиллах зан үйлийг төлөвшүүлэхэд оршиж байгаа юм байна. 4 баг оролцож байна. Нийт баг бүхэн 4 хүнтэй хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлийн нийт ажил арга хэмжээнүүдийг сурчилсан ийм дэвжээ тэмцээнийг зохион байгуулж байгаа. Манай тэмцээний уран эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдарцгаая гэсэн ийм ураатай дэвжээ тэмцээн зохиогдож байна. Тэмцээний маань үндсэн зорилго нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хууль дүрм журмуудыг бусдад таниулах, түгээн дэлгэрүүлэх, сурталчлах, мөн багш ажлагчид маань өөрснөө эрүүл аюулгүй орчинд ажиллах энэ зан үйлийг төлөвшүүлэх ийм зорилготойгоор зохион байгуулагдаж явж байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ойлголт нь хүний өдөр тутмын амьдрал зайлшгүй шаардлагатай амин чухал зүйл юм. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль 2008 оны 5 дугаар сарын 22-нд батлагдсан бөгөөд энэхүү хууль гарснаар олон мянган хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн эрх ашиг болон ажлын байраар хангаж байгаа үйлдвэр аж ахуйн нэгжүүдийн эрх ашигыг нэг хэм хэмжээнд оруулж өгсөн байдаг. Дараагийн мэдээ Улаан улсын засаглалын намын газраас албан байгууллагууд аж ахуйн нэгжүүдийн дунд хоггүй улаангон маяныг зарласан бөгөөд энэ хойны хүрээнд 7 хоног бүр нэг байгууллага нийтийн эзэмшлийн талбай нь хогийг цэвэрлэж байгаамаа. Тэгвэл энэ удаад мэргэжлийн хэлтийн газрын хамт олон тус аянд нэгдэж цагаан хаалганы дээд талын савны хогийг цэвэрлсэн байна. Улаангом сумын засгийн таман газар иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хоггүй Улаангом хот аяныг зарлаж, бор толгой орчмын хогийг цэвэрлснээр энэ аян эхэлсэн. Тэгвэл тус аяны хүрээнд 7 хоног бүр нэг төрлийн байгууллага нийт эзэмшлийн талбайн хогийг цэвэрлэх ёстой бөгөөд энэ удаад дулааны 2 дугаар станцын аянд дуудснаар мэргэжлийн хэлтийн газрын хамт олон цагаан хаалганы дээд талын саадны хогийг цэвэрлэлээ. Тус саадын засвар шилтийг хариуцсан байгууллага байдаггүйгээс маш их хэмжээний хог хуримтлагдсан байсныг мэргэжлийн хэлтийн газрын 40 гаруй ажилтан бүрэн цэвэрлэж, хүүхэд залуучуудын чөлөө цагаа өнгөрөөх орчин нөхцлөөр багц чулуу хангаж өглөө. Ойр хавийн хүүхэд багчууд болон иргэд мэргэжлийн хэлтийн газрын хамт олонд баярлаж байсан юм а. Улаангон сумын засаг даргын тамгын газраас төрийн байгууллага албан аж ахуйн нэгж байгууллагуудын дунд хоггүй улаангом аяныг зарласан байгаа фэйсбүүкээр. Тэгээ манай байгууллага нь мэргэжлийн хэлтийн газар нь Улс дулааны 2 дугаар станцын дуудлагаар өнөөдөр хогны
хогийг зөөрлж байна. Энэхүү хог зөөрлөхдөө цагаан алганы диеталын саадыг зөөрлж байна. Тэгээд одоогийн байдлаар 2 машин хог гарчаад байгаа. Манай нийт албан агчдад 59 албан агчтай одоо энэ хогны зөөрлөнд 40 гаруй албан агч ажиллаж байгаа. За энэхүү одоо энэ саад нийтийн эзэмшлийн талбай энэ хог маш их байсан. 2 машин хог гарч эндээс. Тэгээд энэ одоо саадын захиргаа гэж байдаг бол одоо энэ ашиглалтын дараах захиргаа буюу энэ хот тогтчлолт хариуцдаг бол энэ саад эзэмжүүлэхтэй зөвлөгөө хийж явах шаардлагатай болов гэж бас энэ хүүхд залуучууд бас их ирд юм байна. Бусад иргэд аж ахуйн нэгж байгууллагуудаа чиглэлт иргэдэг хогоо битгий хаяаж зориултын савнд хогоо хаяж байгаа чи мөн аж ахуйн нэгж айл өрхүүдэд өөрийнхөө үүднийхээ хогийг зөөрлүүл гудамж чинь тэр чигээрээ зөөрөх юм бол явчихна. Тэгэхээр хогоо зөөрлж байгаараа манай дараагийн дуудах байгууллага бол 10 жилийн 2 дугаар цогцлуур сургууль энэхүү хогны челленж аянд дуудаж байна. Хог гуулан хотод нэгтгэцгээе. За мэрэгжлийн хэлтийн ах эгчнэртэй баярлалаа. Манай талбай их муухайс нь одоо их гоё болж гоё цэвэрхэн боллоо. Найзуудаа одоо энэ цэвэрхэн талбай дээр битгий хог хайж байгаарай. Мэргэжлийн хэлтийхэнд баярлалаа. Энэ талбайг гоё болгож өгсөнд. Тэгээ цаашд энэ даасан хүмүүс дахиж энэ битгий хог хаяараа л гэж хэлмээр байна. Баярлалаа, гоё болгож өгсөн байна. Өрөөд шин дэр хүүхдэд энэ хавийн хүүхдэд тоглолт. Мэргэжлийн эдлийн газрын энэхүү аянд нэгдэж дараа 7 хоногт өөр нэгэн нийтийн эзэмшлийн талбайн хогийг сэвэрлэх байгууллагыг дуудах ёстой бөгөөд цогцлбор 2 дугаар сургуулийг хог гуулан хотод нэгтгэхийг уриаллаа. Дараагийн мэдээ Улсын их хурлын гишүүн Намсрын Цэрэнбат хооргийнхоо ерөнхий боловсролын сургуулиудын дунд шинэ нэр нь миний амжилтад 60 хоногийн аяныг зарласан бөгөөд энэхүү аяны хүрээнд багш сурагчдын хамтын ажиллагааг сайжруулахаар багаар ажиллах чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр сургууль бүр 14 хоног болгон тодорхой ажлуудыг хийж үр дүнгээ тайлгнах ёстой. Тэгвэл Улс эрдэм ахлах сургууль тус аяны хүрээнд сурагчдын дунд англи хэлний алтан хонх танин мэдхүйн тэмцээнийг зохион байгууллаа. Цэрэнбат гишүүний санаачилсан шинэ нэрмийн сонголт 60 хоногийн аян тойргийнхын сургуулиуд дээр амжилттай хэрэгжиж байна. Энэ аянд 10-аас 12 дугаар ангийн сурагчид хамрагдах бөгөөд 60 хоногийн хугацаанд математик, монгол хэл, гадаад хэлний хичээлүүдийг анги хамт олоороо багш эцэгчүүдтэйгээ хамтран бүтээлч байдлаар судалж өөрсдийгөө хөгжүүлэх юм байна. Энэхүү аян Улсын эрдэм ахлах сургууль дээр мөн амжилттай хэрэгжиж байгаа бөгөөд сурагчдын дунд англи хэлний сонирхолтой тэмцээнийг зохион байгууллаа. За манай сургууль дээр энэ ажлын үр дүн бол эхлээд дангийн үр дүнтэй явагдаж байна. Бид бүхэн бас сургууль дээр олон төрлийн ажил зохион байгуулсныхаа үр дүн өнгөрсөн хоногт сургууль бүрээр багш бүрээр сурагчдын үр дүнг одоо шалгаж үзсэн. За энэ хичээл бүрээр 3 одоо дэвтэр одоо логотой дэвтэр ажиллаж байгаа. Ямар одоо даалгаврыг ганцаараа гүйцэтгсэн, ямар даалгаврыг багаар гүйцэтгсэн, багш ямар дасгал даалгавар өгсөн, түүнийг хэр дээр гүйцэтгэх гэдгийг одоо кинох үр дүнгийн шалгах юм одоо дэвтэр одоо ажиллаж байгаа. Энэ дэвтрийнхаа үр дүн бид бүхэн одоо явууж шалгаж хүүхдүүдийн одоо ямар одоо дасгал даалгавар гүйцэтгсэн байна гэдгийг нэг үрчлэн шалгаж үзлээ. Энэний хүрээнд одоо багш нар одоо олон төрлийн дасгал даалгавар хүүхдэд бие дааж хийх дасгал даалгаврын баяжилтыг хүүхдэд өгсөн байгаа. За энэнийхээ одоо үр дүнг одоо шалгах зүйлээр манай сургууль дээр өнөөдөр англи хэлний одоо сургуулийн одоо чанарт одоо зориулсан энэ ажлынхаа үр дүн анхаа тэмцээнийг одоо явуулах гэж байна. Ингээд энэ 14 хоногийн одоо хүрээнд зохиогдсон ажлын нэгэх нь томоохон ажлын эхний ажлыг одоо ингээд сурагчдынхаа үр дүнг шалгаж одоо ангийн одоо нийт эцэгчүүдтэй одоо болж байгаа ажил төрлөө танилцуулах шугамар одоо ийм мэдээллийг та бүхэнд хүргэж байгаамаа. За манай гадаад хэлний захиргын нэгдлээс одоо Улсын их хурлын гишүүн Цэрэнбатын тойргийнхаа хүрээнд хийж байгаа шинэ нэр миний амжилт сэдвийн хүрээнд одоо 9-ээс 12 дугаар ангийнхныхаа дунд буюу энэ өнөөдрийнх дээр болохоор 10 дугаар ангийнх нь орсон байгаа алтан хонх тэмцээнийг хийгээд ингээд эхний дөрвөн байраа эсрэлдээд байж байна. Эцэг их сурагчдын ярьж байгаагаар энэхүү аянд тус сургуулийн багш эцэг их сурагчид нэгт хамтран ажиллаж гаргасан төлөвлөгөөнийхээ дагуу хичээлүүдээс судалж байгаа юм байна. За энэхүү уралдаанд манай ангийнхан маш идэвхтэй оролцож байгаа. Тэгээд энэхүү уралдааныхаа хүрээнд манай ангийнхан эцэг эгч багш нартайгаа хамтраад төлөвлөгөө боловсруулаад төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаж байна. Тэгээд яг өнөөдөр бол манай ангийнхан 3 хичээлийнхаа дагуу өртөөжсөн бүхэ тэмцээнийг зохион байгуулж байна. Манай сургуулийн
9-ээс 12 дугаар ангийнхан бол маш идэвхтэй байгаа. Тэр тусмаа манай ангийнхныг бол би илүү давуу талтай ганцхан 9 дугаар анги байгаа болохоор илүү давуу талтай бусад ангиудыг бодвол маш идэвхтэй оролцож байгаа гэж. Энэ 3 хичээлийн чиглэлээр эцэгчид хамтардаг. Тэгээ багштайгаа хамтраад үрдүнгийн шалгадаг байхгүй бид нар. Дүнэлт тавьдаг. Тэр хүүхдүүд энэ хэр идэвхтэй амарч байгаа шүү. Идэвхтэй амарч байгаа. Танай хүүхдийн өдөр нь ямар акс дэвшил гарч ийн? Ер нь энэ бас тэмцээн уралдаан зохион байгуулагдсанаар дэвшил маш сайн гарч байгаа. Жишээлбэл одоо англи хэл мууган мэддгээс мал англи хэлээр сайн мэддэг болж байгаа. Тэгээд математик, монгол хэлгээд 3 хичээлийн чиглэлээр явж байгаа. Энэхүү энийг дүгнээд ангид тус бүр дээр төрүүлсэн ангиудын сурагчдыг Цэрэнбат гишүүн зардал мөнгөийг хариуцаж Увс аймгийн үзэгсэлэнт газруудаар аялуулах юм байна. Мэдээлэл хөтөлбөртэй хамт үзэгчдээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Улсын тэргүүний зөвлөлбөр 1-р сургуулийн сурагчид 1-ээс 12 дугаар анги төгсөх хүртэл нийт 12 үндсэн чадварыг эзэмших ёстой бөгөөд 2 болон 5 дугаар ангийн сурагчид 2016-аас 2017 оны хичээлийн жилд эзэмшсэн чадвараа эцэг эхчүүд багш нартаа тайлгналаа. Улсын тэргүүний зөвлөлбөр 1-р сургуулийн сурагчид хичээлийн жилийн төгсгөлд анги тус бүрээрээ эзэмшсэн чадварынхаа тайлан эцэг эхчүүд багш нартаа тайлганадаг бөгөөд 2016-аас 2017 оны хичээлийн чадвараа 2 болон 5 дугаар ангийн сурагчид тайлганлаа. Тус сургуулийн сурагчид 1-р ангидаа зөв хурдан уншиж сурах, 2 дугаар ангидаа хөдөлгөөнд гимнастик сурах, 3 дугаар ангидаа цэвэрхэн бичиж сурах, зэрэг 12 дугаар анги хүртлээр нийт 12 чадварыг эзэмшиж, ерөнхий боловсролын сургуулиа төгсдөг байна. За энэ хичээлийн жилийн одоо ингээд дуус шатанд явагдаж байгаа. Одоо сүүлийн 2 сарын хичээл явагдаж байна. Ингээд манай сургууль бол нэг онцлогтой. 1-ээс 12 дугаар ангийн сурагчид бол жилд бол нэг чадварыг бол зайлшгүй эзэмшсэн байх шаардлагатай. 2 дугаар ангийн сурагчид бол энэ хичээлийн жил хөдөлгөөний эвсэл, айзамт гимнастикийг бол эзэмшиж байгаа. Одоо ингээд мөнгө чагаал багш удирдаад энэ өдөр бол энэ тайлангаа эцэгчүүдэд тавьж байна. Чадварынхаа тайлангийг. Одоо энэ удаагийн тайланд бол 2 дугаар анги, 5 дугаар ангийн сурагчид бол тайлангаа тавьж байна. Ингээд үргэлжлүүлээд 1-р ангийн сурагчид хурдан зөв унших. 3-р ангийн сурагчид цэвэр сайхан бичих. 4-р ангийн сурагчид хурдан мэдэх. Ингээд 12 дугаар анги хүртэл чадварыг бол 12 чадварыг эзэмшсэн байх хэрэгтэй. Тэрийг ингээд одоо 5 сар давталгаа 50-50 дуусгав. Тэгэхээр хүүхд болгон нэг чадварыг эзэмшиж одоо ингээд төгсөж байгаа нь ач холбогдол юу байна тийм ээ? Энэ хүүхдэд хэрэг ач холбогдолтой юм. Хүүхэд бол ер нь ойрт бол нэг ямар нэг юм үлдэх хэрэгтэй. Одоо 2 дугаар ангид бол насан туршдаа хөдөлгөөний эвслийн анхны суур тавигдаж байна гэсэн үг. Ингээд манай сургууль орсон хүмүүс бол ямар нэгэн чадварыг 12 жилийн хугацаанд эзэмшсэн. 12 жил болоход 12 чадварыг бол төгс эзэмшсэн байна гэсэн. Ийм л гол санаа нь тэр. Тэгээ 2 дугаар ангийн хүрээнд айзамт хөдөлгөөнт хөгжимт гимнастикийн чадварын тайлангаа өнөөдөр бид тавих гэж одоо маш их баяртай байна. За ингээд манай 2 дугаар ангийн нийт 280 сурагчтай байгаа. Ингээд 280 сурагчид маань айзамт хөдөлгөөнт хөгжимт гимнастикаа шалгуулахаар бүгдээрээ хувцаараа жигдрээд эцэгчүүд багш нар сурагчид хүрэлцээрсэн байгаа. 12 чадварыг эзэмшснээр ихтэйд сургуульд эрсэлэн суралцах хугацаанд мөн цаашдын амьдралд ихээхэн тус нэмэр болох учиртайг багш нар болон эцэг эхчүүд хэлж байсан юм а.